За өнгөрсөн жилийн Аадар борооноор ийм мартын ойролцоох зам усан давтаж хөнтгөн нөхцөл байдал үүсчээсэн. За тэгвэл энэ жил тухайн замын борооны ус зайлуулах шугамыг өргөдгөх засснаар энэ нөхцөл байдлыг арилгаж чадсан ч өөр бусад замууд ийм мартын ойролцоох зам шиг усанд автсаар байгаа. За тэгвэл бүх шугамыг засахад төсөвлөсөн мөнгө нь бага байдгаас хүрэлцдэг учраас жил жилд нэг нэгээр нь засц сайжруулахаар төлөвлөж байгаа гэж алд нэхүн ярьж байна. А ер нь Улаанбаатар хотын гол болон туслах замуудын энэ ус тогтож байгаа байдлуудыг бол бид нар замын сангийн хөрөнгөөр бол мэдээж жил жил төсвүүдэд тавиад ингээ хийгээд явж байгаа. Жишээ нь одоо нарны гүүрийн доор одоо их хэмжээний борооны ус тогтдог тийм энэ нэг бид нар бас энэ жилийн туслах хэмжээндээ хийгээд явж байна. А бусад одоо заавал одоо энэ гол бүтэн зам өлтгөө орон сууц хороолт тодорхой бас туслах хэмжээнд бас хийгдэд явж байгаа. А замын сангийн хөрөнгө маань өөрөө баг учраас бид нар Улаанбаатар хотын хэмжээнд энэ өрийн ус зайлуулах хоолойг бид нар 100% одоо өргөтгөж шинжилж чадахгүй байж байгаа. Ямар ч хэлсэн хөдөлгөөний эрчим ихтэй ийм газруудад бид нар хийгээд явж байгаа. За Улаанбаатарын авто замууд борооны ус зайлуулах шугам муугийн дээр зам усанд автдаг хоёр шалтгаан байдаг гэсэн юм а. За нэгт Улаанбаатар хот хотгор газар байрлалтай. За хоёр тайлууд үерийн аман дээр зөвшөөрлөгөө буудгаас болдог гэж тайлбарласан юм а. За тиймээс эхлээд шийдэж болохоор асуудлаас нэхлэе гэвэл айлуудыг үерийн амнаас албатан нүүлгэхгүй бол энэ нөхцөл байдал сайжрахгүй гэсэн юм а.